болон Дархан уул аймагт мах бэлтгэл арьс шир боловсруулах үйлдвэр байгуулж байна. Эдгээр үйлдвэр технологийн парк ашиглалтад орсноор үнд хүрхээ байсан арьс ширний үйлдвэрлэл сэргэж эдийн засагт дэмжлэг болно гэж тооцож байгаа юм. Сонгон архын дүүргийн 32 дугаар хуранд баригдаж буй мал худалдаалах төвлөрсөн зах мал нядалж бэлтгэх үйлдвэр Баран бүсийн аймгуудын мах бэлтгэлийг ерөнхийд нь хүлээж авах гэж төлөвлөсөн байна. Энэхүү төвлөрсөн зах ашиглалтанд орсноор нийслэлчүүдийн махны хэрэгсэл эрүүл аюулгүй хүнсээр бүрэн хангана гэж үзэж байна. Харин Дархны үйлдвэрлэл технологийн паркийг ойрын 2-3 жилийн дотор ашиглалтанд оруулах сорилготой ажиллаж байгаа юм байна. Гэхдээ эдгээр мал аж ахуйн салбарт томоохон дэмжлэг өгөх боломжтой бүтээн байгуулалтуудыг хэрхэн цаашд өргөжүүлэн хөгжүүлэх вэ гэдэг асуултын тэмдэг хэвээр байна. Хатааны ширээч нэг манах заавал боловсруулах ёстой гэд. Тэнгүүд манад нэг үйлдвэрд нь боловсруулах гэдэг нэмж байх чадахгүй боловсруулах. Тэгээ боловсруулахгүйгээс болоод ингээд хураагдал өвлжингээл одоо энэ өнгөсөн өвжил одоо нэшээ шүү. Одоо нэхээ үхлийн шил хоньны нэхээ ер нь болохдох хэр авч байна. Ахгүй. Ерөөсөө огтхоо. Ахгүй. Ялдаснаа тэнд аваалаад тавьсан юм тийм үү? Тэгээ хог руу очив. Хог руу очихлаараа буцаа Улаанбаатар руу гүйдэв. Гэвч энэ ч одоо бас болохгүй л гол асуудал үү гэдэг. Арьсыг гаргачаад буцаа түүх хийдэг нь хог болсон хог муу илжрээд нууцнуудын бүгдийг буцаагаад Улаанбаатар руу гүйдэв. Энийг бас нэг ийш нь гаргаад өгч. Эндээ далдаа болсныг устгадаг устгалын зэрэгтэй байгуул их зүгээр гэж бид нэг хэлж байна. Одоо та бүхэн харж байгаа л хамаг нууцыг яса зүгээр ясвал энд үйлдэл болчих жоо. Аа нөгөө төг нууц ясан буцаад Улаанбаатар руу. Манайхны ер нь зөвлөлт цаа ерөөсөө болохгүй л байна. Тэ. Атоны шиг өнөөдөр юм байлаа. Тэгэхээр 13 гол. Аа тэр нь болохоор сүүл дий сүүлэндээ л үнэн. Одоо бид хөдөөний сонгогдсон гişүүд бас байж энэ дотрыг гişүүд явж байгаа л дээ. Бүгдээр нь гих нэрж байгаа зүйл бол энэ малчтын гар дээр мөнгө олж очих хэрэгтэй. Арьс ширнэ хийж ингээ хаягдаад байж штэ. Тэ. Аа дээрээс нь бид нар энэ хятадын том зах зээлээ хэжүүл байж байгаа. За яг хуу экспортоор бид нар зохицуулчих болох хэрэгтэй. За Монголын ард түмэн хямдах мах хэдэд аа экспортод гарч байгаа махныхаа үнийг бид нүсэх тал дээр юм маш том нөөц болцоо би. Энэ бол заавал нэг хүн анхаарч ажиллах хэрэгтэй. Их хурл дээр нь анхаарал тавьж байна. Одоо ингээд ялц тус чуулганы энэ лооны төгсгөл эхлэх 7 өнөгт зовсрол. Тэгээс 9 сарын 1-ээс 10 сарын 1-ний хооронд энэ манай банк аваа бүх энэ үйлдвэрлэлийн асуудал хариуцсан. Асуудлуудыг юмж бас 9 дугаар сарда багтааж нөхцөл байдлыг бүрэн танилцсан. Эхний ялцд 2 дугаар дээр үйлдвэрлэл эрхэлж байгаа улсуудынхаа зовлон жаргал яг сонсон. Тэгээд төгсгөлдөө энэ засгийн газартайгаа хамтраад, толгойдхи хамтдаа хамтраад энэ үйлдвэрчдийн бодлогыг яавал ажлын байрыг нэмэгдүүлэх үйлдвэрлэлийг дэмжих үү гэдэг энэ бодлогыг зохицуулахыг энэ намрын чуулган дээр хүмэрнэ. Дархны үйлдвэрлэл технологийн паркийг 2011 онд Дархуул аймгийн 74-р тогтоолоор иргэдийн төлөөчдийн хурал 60% хувьцаа, аймгийн засаг захиргааны тамгын газар 40% хувьцаа эзэмшигч орон нутгийн төрийн өмчлөх компани байгуулсан. Орон нутг шин дэвшилт болон өндөр технологи дамжуулах, нэвтрүүлэх, нутгшуулах, экспорт болон импортыг орлох үйлдвэрлэлийг дэмжих, үйлдвэрлэлийн эдийн засгийн өсөлтөд чадрыг дээшлүүлэх, байгаль орчинд халуун үйлдвэрлэлийг хөгжүүлэх, ажлын байрыг олноор бий болох гэсэн үндсэн чиг үүрэгтэй томоохон бүтээн байгуулалтыг байгуулсан ч өнөөдрийг хүртэл төдийлөн үр дүндээ ажиллаж чадахгүй нь. Суурь дэд бүтцэн ерөнхийдөө шийдэгцэн томоохон үйлдвэрлэл технологийн паркуудад томоохон хөрөнгө оруулалт хийхээс нааш эдийн засгт нөлөөлөх хэмжээний бодтой үйлдвэрлэл болж чадхааргүй гэдэг өнгөрсөн хугацаа харуулж байна. Улсын онцгой комисс хуралдаж өндөржүүлсэн бэлэн байдал